Тэ урдын цагт нэгэн тариачин байж юм. Өглөөнөөс үдшийн бүрий болтол тариан талбайгаа арчлан эрдэн шиш тарьж арчлан хамгаалдаг байж. Харин тариачинд хинч тусалдаг байлаа. Ганц хүн туйлын залхуу байж. Удалгүй тариачин аав нь насан өндөр болсон ч хүүгэн өөрийн талбай дээрээ ажиллуулахгүй. Харин айлын зарц болгохоор шийдэж гинэ. Тэгээд хөрш тосгоны нэгэн баян айлд бүтэн жилд ганцхан алтан зоосны хөлстэйгээр ажиллуулахаар тохиролцож гин. Хүүг ажилд авсан эзэн хөгшин тариачин хүүгээ ийм баг хөлсөөр ажиллуулах болсонд нь гайхаж энэ ч их баян бололтой. Танайд хүүгээ ажиллуулъя гэдг нь ямар нэгэн учиртай байж л таарна. Хөгшин тариачныг гомдоохгүй тулд хүүг нь ажил хийлгэж зовоогоод явах хөвдөө гэж бодож гинэ. Энэ бүхэн нь залхуу хүүд ихэд таалагдж гинэ. Өдөржин залхуурч хөвтөөд хоолны сайныг идэж хувцсны сайныг өмссөөр нэг л мэтгэд жил өнгөрчэм. Гэрийн эзэн залхуу хүүд ажлын хөлс болох нэг алтан зоосын нөгөөд хүндэтгэлтэйгээр гэрт нь хүргэж өгчээ. Хүүгэн эрэхт нь хөгшин тариачин. За хүү минь юу хийж яаж шуухан амьдарч байв да? Гэж асуухад хүүн. Аваа. Би өглөөнөөс үдэш болтол гар хөмхөлгүй ажиллаж гэрийн эзэн надад сэтгэл хангалуун хоцорлоо гэж хариулж гин. Тэгээд нэг алтан зоосон өгтөл аав нь хүний урманд тоож харлгүй шууд л гал руу хийж өргөчээ. Харин залхуу хүү юу ч хэлсэнгүй. Гүн чин аав минь энэ мөнгийг яагаад гал руу хийчихдэг билээ гэж гайхсан ч үгүй унтахаар орлуугаан явжээ. Бүхэл бүтэн алтан зоосонд тэр огт харамссангүй. Аав нь заада миний хөвч юу ч сураагүй юм байна да гэж бодоод дахин өөр газарт ажиллуулахар боллоо. Шинэ эзэн нь өмнөх эзний адил энэ хөгшин тариачин ямар нэг учиртай л хүүгэн энд ажиллуулахар шийдсэн хэрэг гэж бодоод залхуу хүүгээр бас л юу ч хийлгэсэнгүй. Нэг жилчээ дорох моол өнгөрч залхуу хүү алтан зоосон аваад гэртээ иржээ. Тэгэд аав нь за хүү минь сайн ажил уу? Тэглээ аваа. Өнөөс үдшийн бүрийн хүртэл ажиллаж байлаа. Маа энэ миний ажлын хөлс гэж юм. Тэгэхэр наав нь за яв. Надад өгдөө гэж хэлээд алтан зоосын шүүрч аваад бас л гал руу чулуутчихжээ. Хүүн юу ч хэлсэнгүй. Ядч яагаад ингэж байгаа юм бэ гэж асуусан ч үгүй унтахаар яваад өгч гин. Аав нь ямар ч үр ашиггүй 2 жил өнгөрчээ гэдгийг мэджээ. Тэгээд 3 дахь удаад нь холын нэгэн тосгоны ядуу тариачин айлыг сунгажээ. Тэр айл идэх ам нь олон боловч ажил хийж чадах нь цөөхөн айл байлаа. Тиймээс өвгөн хүүгэн тэднийд дагуулж очиод заах чамд туслах хүн байхгүй. Амьдрал чинь хэцүү гэдгийг ах нь мэдэж байна. Хүүг минь 1 жил дэрэгдэм айлгаж ажил яаж хийдгийг зааж өгөөч. Тэгвэл би чамаас ямар ч хөлс авахгүй гэж гин. Ингээд шинэ эзэн нь эхний өдрөөсөө эхлээд л хүүг өөртөөгөө яг адилхан ажиллуулж эхэллээ. Өглөө дөнгөж үүр цаймагц ажилдаан гарч өдөржин завсарлалгүй ажиллаж тэнгэрт одод ялцаж эхлэхэд саялныг ажилласаа буудаг байлаа. Хөлс нь гол мөрөн шиг урсан байвч эзэн нь түүнд хөлсөө чарчих зав өгдөггүй болохоор залхуу хүүд өдөр маш урт болчихсон мэт санагддаг байлаа. Удалгүй залхуу хүүд бүх юм өөрчлөгдсөн мэт санагдаж зүгээр сууж чаддгүй өдөрч хурдан өнгөрдөг болжээ. Ингээд 1 жил өнгөрөхөд өрдний залхуу хүүгээс юу ч үлдсэнгүй.
сайхан цамц нуурагдаж гарт нь том ивэр ургасан байлаа. Ингээд гэртэн харих цаг болоход эзэн нь түүв. За хүү минь, аав чинь чамд хөлс төрөх хэрэггүй гэж хэлсэн. Гэвч чи маш сайн ажилласан болохоор би чамд 2 алтан зоос өгье. Чи энүүгээр өөртөө шин цамц худалдаж аваарай гэж гинэ. Ингээд хүн гэртээ буцан иржээ. Тэгт наав нь за хүү минь, ажлаа сайн хийв үү гэж асуухад тийм ээ аава, сайн ажиллаа гэж хүү сэтгэл дүүрэн хариуллаа. Тэгтэл аав нь чин чамд хөлсдөл үү гэж асуухад хүү өөртөө байгаа 2 алтан зоосыг гаргаж аавдаа өгч гинэ. Гэтэл аав нь 2 алтан зоосыг нэг нүдэрээ ч тоож харалгүй гал руу чулуудаж орхижээ. Тэгтэл хүү нүцгэн гараараа галын цог самардан алтан зооснуудаа ухсхийн авцуураа хөлсөө урсгаж олсон мөнгийг минь гал руу хийж яаж болдгийм бэ ааваа гэж хашгирч гинэ. Ийхүү аав нь хүүгэн залхуу хойрог зангаас нь салгаж чадсан гэдгийг